Сэтгэлийн чандаас ундрах хосгүй их суу билэг дуу хөгжим язгуурт хүн төрөлхтний тодорхойлуулсан сонгодог дуурийн урлагт тэр олон оддыг гэрэлтүүлж онцгой авьяастнуудыг төрүүлсэн юм. Их урлагийн дуучин, их эрдмийн багш, Монгол Улсын гавьяат жүжигчин профессор Очирбатын ичин хорлоогийн их урлагт зүтгэсэн 60 жил, сонгодог урлагт багшилсан 40 жилийн ойн багш Дор Моргмой хүндэтгэлийн концерт 2019 оны 10 дугаар сарын 5-ны өдөр 15 цагт соёлын төв өргөөнд болох гэж байна. Тоглолтод Монгол Улсын филармонийн симфони найрал хөгжим, Монгол Улсын үндэсний урлагийн их театрын төрийн их найрал хөгжим, Үлгэр жишээ найрал хөгжим, Монгол Улсын консерваторийн их хурлын чуулга тэргүүтэй энэ цагийн шилдэг дуучид уран бүтээлчид түүний шавь нар эрхэм багшаа хүндэтгэн яруу тансаг дуу хуураар нэгэн тайзнаа чуулгах болно. Тоглолтын тасалбарыг соёлын төв өргөөний кассаар худалдаалж байна. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 80 81 15 12 99 99 99 69 утсаар лавлна уу. Багш Дор Мөрөгмөй, Монгол Улсын гавьяат жүжигчин Ичин Хорлоо.